За хамгийн гол нь одоо энэ 5 сар чи одоо том төлөлтгийн тийм ээ. Засгийн газар одоо том төлөлтгийн яагаад гэж өрөө төлнө. Тэгээ энэ хугацаанд хэрэв бид нэрийн 5 сард төлж чадахгүй бол хүнд байдалд орно тийм ээ ойлгомжтой. Тэгээ энэ нөөц төлөвлөгөөтэй байх хэрэгтэй. Монгол банк энэ дээр юу гэж зөвлөж байгаа юм? Засгийн газартаа юу гэж одоо зөвлөж байгаа юм? За шууд тодорхой хэрвэл олон улсын валютын сангийн энэ хөтөлбөрөө бид нэр ярилцаад хилцээд хилцээрээ хийгээд тэгээ бидний нөхцөл байдлыг сайжруул энэ нээлттэй цаашаа нөхцөл байдлыг сайжруулсан учраас энэ хөтөлбөрт ор заавал тэр одоо тэр төсөв дээрээ гатуу үүрэг хүлээж тэр зардлаа танах тэр тавьж байгаа шаардлагуудыг билүү шаардлахгүй болчихно. Тэгэхээр бид нар ямар ч хэвсэн нөөц болдсон. Бид нар маргааш юу тохиолдохыг өнөөдөр мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр зэрэг бид нар энэ дээр ямар нөөц одоо төлөлгөө байх юм бэ? Энэ дээр тав хүн юу гэж зөвлөж байгаа? Одоо мөнгөний бодлого барьж байгаа тав хүн энэ дээр одоо засгийн газартаа зөвлөж явах хэрэгтэй. Ямар зөвлөгөө байгаа юм? За хоёр дахь асуудал бол одоо олон гүшүүж ярьж байгаа энэ эдийн засгаа ингээд борцлоо хийж болохгүй. Одоо энэ бодлогын хүч өсөд байвал одоо ингээд борцлоо гэнэ. 12 бол өндөр байна гэж бодлого юм. Тэгэхээр инфляцийн 14.5 таа байгаа даа тийм үү? Тэгвэл бид нар энэ бодлогыг үгээ одоо нэмэхгүйгээр борцлохгүйгээр эдийн засгаан борцлохгүй гэж үзвэл та нар одоо энэ засгийн газарт төсөв талдаа ямар бодлого байвал одоо энэ 12-ын хууль нөлөөг одоо суллахгүй бууруулахгүйгээр энэ үр дүнгээ өгөөд харин ч одоо дэмжлэг бол одоо засгийн газраас хүсэж байгаа төсвийн талдаа авч хэрэгжүүлэх төсвийн талаас авч хэрэгжүүлэх засгийн газраас одоо авч хэрэгжүүлэх ямар арга хэмжээнүүд байлаа энэ одоо 12 хувийн хаан бодлогын хүүтэй явахад та бүхэн тийм болох юм бэ? За нэг юм асуулт байна. За гадаад валютын албан ёсны нөөцөл мэдээж сая түрүүн тоог нь ярьлаа тийм ээ. Тэгэхээр энэ ч л одоо хамгийн итгэхгүй юм шүү дээ тийм үү? За энэ ирээний хило бом таалттай байна. Одоо цагаан сарын нөгөө юм зөөдөг юм нарайгаагүй болсон. За 3-4 сар гээд нөө барилгын салбар байна. Ажлын ороод амьдраад эхлэхээр зэрэг нөгөө жоохон валютын чинь нөөц ингээд сорооч өвчнэ. Тэгэхээр зэрэг та бүхэн одоо ингээд нөхцөл байдал ин хэврээ үргэлжлээ. За энэ дайм байлдаа нь үргэлжлээд ин хятадын энэ уртлын хил гайл бомтын үйл ажиллагаа ийм хэмээ маягт ийм маягтай яваад байвал та бүхэн ямар арга хэмжээ авах юм бэ? Энэ хавар одоо энэ импорт нэмэгддэг энэ импортын барилгын салбарын одоо үйл ажиллагаа идэвхтэй холбоотой өсдөг энэ өсөлтийг хамгаалахын тулд та бүхэн яах вэ? Энэ одоо гарч ирэх энэ хүндрэл энэ дарамтаас сэргийлэхэд бол ямар арга хэмжээ амаар байгаа? Энэ дээр ямар юм бодлогож бодож төлөвлөж байгаа юм байна? За хамгийн эхэлсэл одоо энэ ард түмэнд хамгийн хүнд тусч байгаа бол үнийн өсөлт инфляц. Тэгэхээр зэрэг одоо Монгол банкны одоо төрөнг одоо олон гүшүүд ярьж байгаа тийм ээ. Одоо гол хийх ёстой ажил бол Монгол төргийн хан шиг худалдан авах чадварыг хамгаалах ёстой гэдэг. Тэгтээ бол ерөнхийдөө бид нар ойлгож байгаа. Дэлхийн одоо улс орон энэ дундаж бол одоо өнөөдөр дэлхийн орон улс олон улс орон одоо хөгжсөн хөгжөөгүй тийм ээ хөгжиж байгаа улс орнууд явж байгаа инфляцтай бол одоо манай инфляц бол одоо бас тийм хөндөртэй орохгүй. Ер нь ингээд дундаж нь барьж явж байгаа. Энийг бол одоо хэн бүхэн ойлгож байгаа. Тэгтээ энэ бол ард түмэнд хамгийн хүнд тусдаг. Ялангуяа одоо орлого байх таригдл хамгийн хүнд тусдаг юм бол энэ шүү дээ. Одоо хамгийн гол одоо орлогынхоо одоо ихэнхийг нь бол одоо энэ идэж явах юм. Ялангуяа өнөөдрийн өсөж байгаа, үн өсөж байгаа энэ хүнсний энэ одоо бараа бүтээгдэхүүнд энэ одоо ихэнх зардал гардаг учраас энэ хүнд тусдаг. Тийм учраас бол бид нар одоо энэ инфляцийг бол энэс цаашаа бид нар өндөрсгэж болохгүй. Энэ бол бид нар ард түмнийхээ өмнө бид нар одоо засгийн газар энэ Монгол банк хоёр бол энэ дээр хамтарч ажиллаж энэ дээр хатуу одоо ажиллах хэрэгтэй. Тэгээ энэ дээр ажиллахын тулд та бүхэн энэ засгийн газраас одоо засгийн газраас та нарт яаж ажиллавал энэ хоёр бодлого яаж холбож ажиллавал бид нар одоо энэ цааштай энэ инфляцийг одоо энэс тээш дахиад одоо 14.5 цаашаа өсөхгүй барих болцоотой. Ялангуяа одоо бид нар хууль гаргасан тийм үү одоо гол нэрийн бараа бүтээгдэхүүнүүдийг одоо үнийг өсөлтийг тогтворжуулах гээл тэгэл хомсдог сэргийлэх тухай гээд хууль гаргацсан яваад байдаг. Тэгэхээр өнөөдөр урлын үнэ ингээд нэмэгдсэн. Хаа хаагүй ярьж байгаа хөдөө гатаагүй хоц суурингүй.
За тэгтэл энэ гурлын үн нэмэгдсэнийг бид нар одоо араас нь шалгахын тулд тав хүн бидэнд энэ хурал дээр байнгын орон дээр мэдээлэл өг. Тэр ямар ямар тэр газар тариалангийн компаниуд нь ямар тэр гурил үйлдвэрлэгч нь ямар хэмжээтэй энэ хөнгөлтийн зэйлүүдээс авсан юм. Тэгээ бид нар одоо энэ хэрэглэгчдийн эрх шиг хамгаалах шударга өрстөний энэ хамгаалах энэ хэрэглэгчдийн эрх шиг хамгаалах газартаа одоо хамт шин дээр шалгалт хийж бид нар ажиллах хэрэгтэй. Энийг бид нар тодорхой болгож энэ өнөөдөр өчнөө хөнгөлттэй энэ инфляцид ус төлөхс болоод байгаа энэ баг хүүтэй энэ дэмжлэгтэй энэ засгаас татаасыг өгч байгаа энэ зээлүүдийг авчи өнөөдөр эдгээр гурлынхаа үнийг бодооныхаа үнийг нэмээ сууж байгаа юм. Энэ нь шууд ирээд нөлөөлөд байгаа юм уу? Ямар учиртай гэж ихсэн. Энд дээр бид нар одоо хатуу ажиллаж шүү. Энд дээр одоо хамтарч ажиллах тав хүн мэдээлэл маш нааш нарийн гаргаж одоо тэр зээл авсан тэр хөнгөлтэй зээл энэ хөтөлбөрт хамрагдсан энэ одоо аж ахуйн нөхцөлтийг одоо нарийн одоо шахсалтыг бид нарт гаргаж өгөөрэй. За ийм байна. За эцэст нь одоо хэлэхэд дэлхийд даяар бол одоо ингээд та бүхэн бүгд одоо тэр мэдээ одоо ялангуяа одоо гадны энэ улс орнуудын дэлхийн энд энэ санхүүгийн одоо энэ нөхцөл байдлыг бол бүгд нь харж байгаа. Бүгд одоо энэ улс орнуудын төв банкнуудын бодлогыг харж байгаа. За тэгэл энэний төлөө олон эдийн засагчид тэр энэ чиглэлийн одоо мэрэгжилтэнгүүд бүгдийнх нь яриаг та бүхэн одоо өдөр болго харж байгаа тийм ээ. Одоо энэ easy money гэдэг юм бол байхгүй болсон гэдэг байгаа шүү дээ. Тэгээ энэ лөө бид нарыг 23-а 24-а бол одоо буцаад ийм ковидын өмнөх энэ 19 оных шиг ийм одоо нөхцөл байдал буцаад очих гэж найдалтдаг вэ. Дахиад сайжлах хэдэн жил бид нар энэ хямд энэ баг хүүтэй ингэж их олдож ирсэн мөнгө л одоо байхгүй боллоо гэж байна. Тэгэхээр бид бүхэн мөнгөний бодлогоон энэ чиглэл рүү явах ёстой. Бид нар Монгол улс сайжтай мөнгө хөршин 24 оноор дуусахгүй 23 оноор дуусахгүй. Тэгэхээр энэ шин одоо ийм одоо орчинд одоо ажиллах нөхцөл шаардлага бий боллоо. Энэ тав хүнд ямар стратеги, ямар бодлого одоо Монгол улсаас бодлого боловсруулж ажиллаж байгаа юм. Тий. Яг уу мэдээж одоо 23 он бол ялангуяа төлбөр төлөх энэ том төлбөртэй л юм жил байгаа. Тэгээд тийм хангалттай хэмжээнд их үсрээ одоо нөөц бол бас тийм хангалттай хэмжээнд байхгүй учраас одоо тодорхой хэмжээний нөөц төлөлгөө зайлшгүй байх зайлшгүй шаардлагатай. За тэр утгаараа төв банкны зүгээс бол засгийн газар сангийн хамт бол мэдээж хэдэд уулзаад яриад явж байгаа. За ер нь бол мэдээж яг өөрөө бүх юм хийгээд даваад гараа гэх юм бол экспортоо яаж нэмэгдүүлэх вэ? Ялангуяа одоо ковидын өмнөх түвшинд одоо хүртэл нүрсних экспортыг нэмэгдүүлэхийг бол 36 сая тонд хүрэх ийм зайлшгүй шаардлага гарч ирнэ. Ялангуяа за 11 сарын байдлаар одоо бидний авсан мэдээлэлэр бол одоо 26 сая тонн нүрс экспортлсон байна. За оныг дуустал одоо ингээд цөөхөн хэд тоногт ингээд явах юм бол 28 сая тонн л хүрэх бах. Ер нь 30 сая тонн л арай хүрэхгүй юм шиг байна. За ирэх онд бол энэ хурдаараа явах юм бол 36 сая тонн хүрэх боломжтой. За мэдээж нүрсний орлого бол өөрөө ямар нэг бартер буюу өөр зүйлд, өөр санхүүжилт, өөр хөрөнгө оруулалтын хэлбэрээр зарцуулагдахгүй бол мэдээж одоо хангалттай хэмжээний бас валютын нөөц урсч орчих боломж нь бол мэдээж байгаа. За энэ боломж харин өөр ашиглаж чадах уу юу гэдэг дээр асуудал байгаа. Тэгээд та нэгэнд нөөц төллөгөө гэж ярьсан учраас бол зөвхөн нөөц төллөгөөний хувьд бол бидний хувьд бол яг Монгол улсын хувьд бол дунд болон урт хугацаанд бол эргээд доктортой байх эдийн засаг маань өөрөө бас 5-6% өсөлттэй юм сэргэж гарахаар юм тооцоо судалгааг бол зөвхөн Монгол банк гэлгүйгээр олон улсын валютын сан олон улсын санхүүгийн байгууллагууд хүртэл яг л ийм төстэй тооцоо ийм судалгаатай байгаа учраас за яг энэ 23 оныхоо энэ богино хугацаанд одоо энэ өргийн хямрал үүсэхгүй байхаар ямар нэг одоо өрөө төлж чадахгүй дефолт зарлуулахгүй байхаар энэ гарах арга замууд бол хувилбарууд бол байгаа. Тэр нэг хувилбар нь бол түрүүн дөрчөнд гишүүний асуусан тэр олон улсын валютын сангийн хөтөлбөрийн энэ хувилбар байх боломжтой. За мэдээж бас энэ олон улсын валютын сангийн хөтөлбөр дотор бол янз янзын бас хөтөлбөрүүд байдаг. Тэрний хамгийн зохистой хөтөлбөр нь ч одоо байх боломжтой. Гэхдээ мэдээж хөтөлбөр бол өөрөө хямдхан их үсэр орж ирдэг ч гэсэн маш хатуу нөхцлүүд тавьдаг. Ялангуяа төв банкны зүгээс бол юу хийж болох юм, юу хийж болохгүй юм. За улсын төсөв буюу засгийн газрын хүрээнд бол бас юу хийж болох, ямар хэмжээнд байх вэ гэдэг ийм зүйлүүд яригдана. За өшөө яг одоо эндээ үргэлжлүүлээд ингээ ярих юм бол Монгол банкны мөнгөний бодлоготой өнөөдөр улсын төсвийн бодлого яаж нийцтэй байх вэ гэхээр зөв бидний зүгээс бол бас өмнө нь мөнгөний бодлого өргөн бариад хилцүүлж явахдаа хилжсэн. Засгийн газрын энэ төсөв дээр алдагдлгүй байх хэрэгтэй. Тэгэхээр 18 ихний эдийн орлого
20 их найдын зардалтай гэдгээр ингээ 2 их найдын алдагдaltaй төсөв байгаа. Хэрвээ энэ алдагдлыг л хэмнээд байхгүй болгочих юм буюу 2 их найдыг л оо хэмнэлд гаргаж ирэх юм бол ер нь бол мөнгөний бодлого төсвийн бодлогоор бол тодорхой үр дүн гарах боломжтой гэж төв банкны зүгээс харж байгаа. За мэдээж одоо зээл олголт эдийн засг руу одоо зээлийн хүртээ хэмжтэй байх асуудал нь бол мэдээж бас төв банкны зүгээс бол зайшгүй анхаарч явах асуудал. За тэр утгаараа өнөөдөр бол одоо банкуудын одоо арилжааны банкудаас нийт эдийн засаг хувийн сектор руу олгож байгаа зээл бол өнөөдөр бол 11% өсөлттэй байна. За ер нь бол 10-аас 15 өсөлтийн хооронд байх юм бол энэ тохиромжтой хэмжээ байх боломжтой гэж төв банкны зүгээс харж байгаа. Тэгэхээр аль болохоор зээлийн тасалд үүсэхгүй зээлийг бол тодорхой хэмжээгээр эдийн засаг руу гаргаж явах. За арилжааны банкараа энэ зээлийн өөрөө олгодод явах. Ялангуяа арилжааны банкны өөрийнх нь их үүсвэрээр эдийн засаг руу ороод эргэлтэд явуул. За хариулт бас дутуу байгаа шүү. Тэр энэ гурил тэр мах бензин дээр өнөө өндөх туржуулах энэ чиглэл рүү хийсэн хөнгөлтөй зээл олгож байгаа шүү. Энд дээр бид нарт мэдээл өгөн шүү гэдэг дээр тав хүн бас дөрөнгө хэлсэн. Тэгээ бид нарт бас байнгын хорон дээр байнгын хорооны гишүүдэд энэ талаар одоо тодорхой мэдээл өгөн өгөөрэй. За хоёр дугаарт тав хүн төрүүн хэлсэн байнгын хорооноос бол одоо тав хүнд нэг шаардлага тавьж ажиллана. Ялангуяа одоо инфляцийг бол одоо бид нар энэс одоо ингэж дээш нь явуулах үнэхээр ийм нөхцөл байдал үүсэх юм бол ард түмэнд ялангуяа одоо орлого багатай иргэдэд мань хүн туснаа. Тийм учраас энэ дээр бид нар хатуу бодлого явуулах хэрэгтэй. За тийм учраас ойлгож байгаа. Та бүхэн зөвхөн дангаараа мөнгөний бодлогоор бол одоо энэ зөвсөлөх хүнд байгаа учраас заавал одоо төсвийн бодлоготойгоо нэг уйлдуулж явуулах хэрэгтэй тийм үү? Тэгээд энэс гадна бол одоо та бүхэнд мэдээж экспорт яриад байна. Экспорт дээр бид нар хин ч өнөдр контрол алах тийм үү? Урд хилээ хаачуулдаг л байх. Ганц зах зээлээрээ хамааралтай. 2-3хан бүтээгдэхүүнтэй бид нар. Бидний өнөөдөр контролж болох юм юу юм? Та нар бүгд нэг зэрэг хариулна шүү дээ. Импорт. Хавраас бид нар одоо нөхцөл байдал он гараад ингээд цагаан сар өнгөрөөд бид нар одоо нөхцөл байдал ийм байдлаар үргэлжлэх юм бол бид нар импортыг яаж импортоор бид нар контрол тавих вэ? Яаж импортоор бид нар одоо арга хэмжээ авах юм? Ялангуяа одоо энэ тансаг хэрэглээ. Тэр арх тамих тэр үнэтэй машин. За одоо энэ их үнэтэй олон барилгууд ингээд баригдчихээн. Энэ барилгууд одоо тэгээд ингээд цаашаа үргэлжлээд байхад бид нар хажууд нь ард түмэн одоо энэ орлого багатай ялангуяа иргэд мэн ингээд юмных нь үнэ өсөд байж яхуу эсвэл одоо энэ одоо бид нарт 1-2 жил хойш нь тавьчихад зарцаачхад зарцаах гэдэг үг мэднэ тийм ээ. Зарцаачхад бид нарт их алдаад байх юм байхгүй энэ Улаанбаатараа дүүрэн баригдаж байгаа. Одоо мөнгө нь хаанаас гарч байгааг мэддэхгүй. Одоо энэ тэр энэ яригдаад байгаа энэ нүүрсний улгайтай холбоотой энэний мөнгө нь ч хэвчээж магадгүй. Энийн үнэтэй том хороолууд баг газар нь алтаар барьж байгаа шүү. Энэ байшингууд ингэж явуулаад бид нар хажууд нь ард түмнийхэндээ одоо ард түмнийхээ авч идэж уудаг өдөр тутмын хэрэглэдэг тэр гурил хоол хүнснийх нь үнийг одоо өсгөөд тэг хажууд нь энэ барилгуудыг цаашаа үргэлжлүүлээд явуулаад байх юмгүй. Энэ усыг бид нар бодож хатуу ярих хэрэгтэй. Энэ дээр нэг хоёр нүур гаргаад авах шаардлагагүй. Тийм учраас энэ чигээрээ үргэлжлэх юм бол бид нар дахиад 10 градус үргэлжлэх юм бол эдийн засгийн байнгын орооноос бол одоо санаачлаг гаргана. Бид нар импорт дээр яаж контрол тавих вэ? Яаж одоо бид нар импорт дээр одоо бид нар одоо ажиллах вэ гэдэг юм бодлогоо гаргана шүү. Энд дээр тав хүн бас өөрсдөхөн бодлого чиглэлээ гаргаж бас танилцуулах нь хэрэгтэй байх гэж санаж байна.